Төвшөөгийн подкаст эхэлж байна. За Төвшөөгийн подкаст цагдаагийн ерөнхий газрын урьдчилан сэргийлэх хэлтс дээр ирээд байна. Тэгээд одоо та бүхэндээ зочноо танилцуулъя. Энэ удаа би өөрийнхөө подкастын зочноор урьдчилан сэргийлэх хэлтсийн чиглэлийн ахлах мэрэгжилтэн цагдаагийн дэдхурандаа Цингэл Баяр хатагаа уулзаад байна. За таны өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тань ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд Төвшөөгийн подкастыг сонгон сонсдог улсуудад бас өнөөдөр бас нэг гайхалтай мэдээллийг бас хүргэмээр байна. Энэ нь юу вэ гэхээр Positive Mongolians-ийн онлайн төсөл маань болвол за энэ сард явагдаж байгаа аянтаа болвол аль бие осоор нэгдэж оролцож байгаа. За яа харахгүй энэ одоо аян болвол хэрэгтэй зүйтэй юм байна гэж үзсэн дээр энэ аянтаа нэгдэж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол өнгөрөх саруудад бол бас зөндөө олон сайхан аянгууд бол ингээд явсан. Тэ тэрийг бол одоо дэлхийгээр таран суугаа монголчууд болон Монголд амьдарч байгаа монголчууд бол маш сайн мэдж байгаа нэ онлайн орчинд бол маш их төвтэй явуулсан байгаа. Тэгээ ер нь энэ аян явуулах нь зүйтэй юм байна гэдэг энэ сандыг ер нь хаанаас яаж олж гаргаж ирсэн юм бэ? Энийг сонирхож асуумаар байна л да. Цагдаагийн ерөнхий газрын өрсөн зэрэг хэлтэс болохоор 2017 оны 12 сард анх байгуулагдсан. За. За ингээ байгуулагдаад бид цагдаагийн байгууллагын хэмжээнд явуулж өрсөн зэрэг ажлыг нэгцэн удаалаар ангах. За бас нийтэд одоо энэ урсан зэрэглэгч чиглэлээр ирсэн мэдлэг мэдээллийг дэвшүүлэх гэсэн маш олон ажил алхамжууд төлөвлөж хоорондоо ярилцсан. Ингэж ярилцсад ер нь бол Монгол улсад бол энэ нийтийн цахим сүлжээний хэрэглээ бол маш өндөр байна. Тийм болохоор бид энэ иргэдийн ирсэн мэдлэг хомсрыг нь дэвшүүлэх юм бол нийтийн цахим сүлжээгээр мэдээлэл хурцтай түгээ. За маш олон залуучууд энээр мэдээлэл авч байгаа болохоор энэ тал руу бол ажлыг бас эрчимжүүлэх гэдэг байдлаар явсан. Ингээ 2018 онд хайрлах хамгаал, хүүхд хамгаал, амфрэнд гэхмэтэн олон ажил аргамжийг зохион байгуулалт үр дүнд хүрсэн. Энэ үр дүндээ тулгуурлаад 2019 онд хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэгээс үрсэн зэрэглэгч хэллээр нэг хормын арга хэмжээ, за хүүхдийн эсрэг гэмт хэрэгээс үрсэн зэрэглэгч хэллээр зөв тусгал арга хэмжээ, зам тээврийн ослын гэмтлээс үрсэн зэрэглэгч хэллээр яарад явах тээ дураараа биш дөрмөөр гэхмэт нийт чиглэлийн ажил арга хэмжээ бол иргэд олон нийт төрийн болон төрийн бус байгууллагын дэмжлэгтэйгээр бол зохион байгуулсан. Энэ аянуудын үр дүнг бол яг тухайн үед бол ингээд тайлагнаа, за ийм байлаа, гинт хэрэг ингэж буурсан гэдээ одоо тайлагнаж ирсэн баг тий. Та яг одоо яг сонсож байгаа манай энэ сонсогч нарт нэг багцлаа тий. Энэ аянгуудын үр дүнг нэг хэлээч. Ер нь буурж гин үү? Ер нь үр дүн хэрвээ? Бидний нэгдүгээр төгсгөх байгаа зорилго нь болохоор иргэдэд ихсэн талаараа бусад ойлголтын мэдээлэл өгч, онл олон практикийн мэдээлэл өгч байгаа юм. За энэ мэдээлэл дээр тулгуурлаад тухайн иргэний зан үйлийг өөрчилж байгаа. Ингээд зан үйл өөрчлөгдсөн юм бол үйлдэл хийнэ. Ерөөсөөр үр дүнгийн ингэж харж байгаа. Ер нь бол нэг талд бол тоон үзүүлэлтүүд бол буурсан. Хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмтрэгийн тоон үзүүлэлт бол энэ жилдээ үр дүнд байгаагүй тодорхой хэмжээгээр байнга буурлалтад явж байгаа. За зам дэврийн осол гэмтлээс өрсөн зэрэглэл чиглэлээр бид ажил аргамжийг хийсэн. Гэхдээ сүүлийн 3 жилийн судалгаа нь Монгол улсад 450-550 хүн нас ордог. За эдгээрээс 45-50 нь бол хүүхэд гэдэг насны дөрөөгөө. Гэтэл бид энэ ажил арга хэмжээг хийчихэд хэдэн хүний амь насыг аварсныг бол яг хэлж бол мэдэхгүй. Нэг ч гэсэн жолооч өөрөө те хандлага хувцсанд өөрчлөлтөө дөрмөө биелүүлээд хурдаа болснараа хичнээн хүний амь насыг аварсныг бол бид үнэлэх боломжгүй байхгүй. Боломж бол байхгүй. Зүгээр тоо мэдээлэлээр зөвлөх юм бол улсын хэмжээний энэ онд бол нийт гэмтрэг бол 9.3% буурсан. Ийм үзүүлэлтэй байна. Тэгэхээр бас үр дүнгээ өгөөд байх тийм. Та түрүүн яг хэллээ шүү дээ. Хамгийн гол нь нөгөө гемт хэргийн үр дүн буулгахаас илүүтэйгээр энэ улсын одоо энэ ард иргэдийн толгоонд тийм энэ ухамсарт нэг юм хийя ингэж болохгүй юм байна гэдгийг ойлгуулъя гэсэн. Эндээ бол би бол хурж байгаа ах гэж бодож байна. Энэ бол бас үр дүнгээ өгж байгаа хаа. За өмнө нь бол за цагдаагийн газраас бол ингээд би яг сайн тодорхой санахгүй л байна л да. Одоо ийм аян өрнүүлэхээс илүүтэй ямар ямар ажлуудыг хийж исэн бэ? 2017-16 онуудад тий. Ер нь энэ сошиал ертөнц бол хамгийн хүчтэй одоо тий хүмүүсийн сэтгэл зүйд энэ сошиал ертөнц төр хүмүүс байна гэдгийг мэдхээс өмнө та бүхэн ямар ажлуудыг хэрэгжүүлж исэн бэ? Ер нь бол хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулан бол иргэдэд бол тий гэмтэрхээс сурсан зэрэглэж хэлэр бол мэдээллийг 9/21 ангийн цагдаагийн байгууллага улам бусад олон нэгжүүд бол өгж исэн. Мөн хэвлэл мэдээлэлсээ сонин сэтгүүл тиймээс эдгээр бол мэдээлэл өгөөд ингээд явж исэн л та. За мөн түнчлэн бид гэмт хэргийг зөрчлийг гарсныхан дараа шалгаж шийдвэрлэдэг. Энэ нэгэнд үйлдэгцэн гэмт хэрэг зөрчлийн ардаас нь яваад байгаа. За тэгээд шалтгаан нөхцөл нь одоо юу гэдэг энэ талтгай холбоотой холмос ийм гэмт хэрэг гарч энэ гэрэл
гэрэл байхгүй бол бас харахгүй орчны бол бас ингэж дээрмийн гимтэр гарсан байлээгээд мөрдөн байцгийн мэдээлэл өгч шалтгаан нөхцөлөөр нь арилгуулд үгээсэн. Энэ бол цагдаагийн байгууллагаас ингэ тогтмол хэдэг. За тэгээд архитектын согтууртаа тэмцэх талаар зам тэвэрийн бослол гимтэрээс урсан шилжилт талаар бол тийм тогтмол хэдгээс ажлууд бол байгаа. А зөвхөн нэг олж харсан шин зүйл нь болохоор нэгд Монгол улсын хүн амынхаа тоогоор Азадтай нэг нэмрээ энэ нийтийн цахим сүлжээний хэрэглэгч улс болохоор бид инлүүгээ хамтарч мэдээлэл өгөх нь арай үр дүнд бас өрх юм байна гэсэн зорилтыг тавьж ажилласан. Энд юу нэг одоо яг нэг залуу үеийнхэн гэдэг гэж манай хот чинь тэр дундаа Монгол улс өөр их залуустай залуучууд нь дийлэнх байдаг шүү дээ тий. Энд дээр юу залуучууд юу ямар реакшн үзүүлж байна? Залуучууд юу хэр ойлгосон? Зүгээр таны хувь хүний өнцгөөс ингээ ажиглаад харахад. Манай явуулсан нэг хором арга хэмжээгэл залуучууд хиллэг бий болгосон байгаа байхгүй. Хоёр залуу хоорондоо муудалцахт нь найзанд голоор нь нэг хором шүү дээ найзуудаа гэхэд оо нэрэт тийш дээ нэр цагтаа нэг юм зүйл хилээдсэн. Нэг хормын хоор өхөнтлийг бид барих юм бол дараагийн нөгөө нэг хоёр хүний амьдрал сүрүүлэх ийм асуудал байхгүй гэд. Тэгэхээр энэ биднийсээ явуулаад байгаа мэдээллийг иргэдмэн авч байна. Сая зам тээврийн ослол өрсөн чиглэлээр яарад явахдаа дураараа шиг дүрмээр гэсэн. Бас л энд тээврийн өрсөн жолоодж байгаа хүмүүс хажууд гэр бүлийн хүмүүс шаардлага тавьж шít. Миний хөксөн бити яараа яарад явах. Тэгэхээр нэрэт тэмчтэй нөх хурд итгэрснээс болоод ийм осол гинтэр гарч байгаа. Энэ мэдээллийг авчсан болохоор тэр хүн үйлдэл хийж байгаа. Энэ л одоо нийгэмд чиглэсэн манай арга хэмжээнүүдийн бас тодорхой үр дүн ахиж төвшлэн болов уу гэж харж байна. За 10 одоо энэ байгаа сар болвол гэр бүлийн хүчрэх хиллэг одоо тий сэргүүцсэн юм сар болгон одоо юм аян өрнүүлж байна. Яагаад гэр бүлийн хүчрэх хиллэгийг сонгоч вэ? Тий энэ сонгоход юу нөлөөлөв? Ямар шалтгаан шалтгаан байна? Яг таны асууж байгаа асуулт бол үнэн. Яагаад энэ саруудыг 3 сард нэг хормыг аваа те 6-аас 11 сард зам тээврийн ослол урсан зэрэглэх чиглэлээр ажиллаад хийгээд гэвэл цагдаа юм бол сар болон нийт улсын хэмжээнд гарч байгаа гинтер зөрчлийн статистик мэдээллийг бол авч авдаг. За. За тэгээд 2019 оны эхний 10 сарын байдлаар гэр бүлийн хүчирхэлийн гинт хэрэг зөрчил хоёр бол өсчихсэн үзүүлэлттэй байгаа. За энэний санаа бол мэдээж Монгол гэр бүл одоо 853 мянган өрх гэр байгаа шүү дээ. Эдгээрийн их ашиг тэр гэр бүлийн тэгш шалцаа за үүний ард байгаа хүүхдүүд эдгээрийн их ашиг бид хамгаалах ёстой. Тэмч агуулгаараа Монгол улсын ерөнхийлөгч 2019 оны 60-аас зэрэгээрээ хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон сарласан. За. За тийм болохоор бид өнөөдөр энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх чиглэлээр бас нийгэмд дуу олон өргөхгүй бол энэ маань арай жоохон учир дутгалттай байна гэж үзээд цагдаагийн төв байгууллагын удирдлагад танилцуулахад энэ ажил арга хэмжээг бол хийгээд явагсан дэмжлэг бол зөвшөөрсөн. А тэгээд үүний дагуу нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан, Швейцарын хөгжлийн агентлаг, Монгол улсаас улсад гинтэргээс урсан зэрэглэх ажлыг зохицуулах зөвлөл, гендерийн үндэсний хороо, хүчирхийллийн эсрэг үндэсний төв, Монгол зэргийн нэгдсэн холбоо гих мэт маш олон байгууллагатай энэ талаар санал солилцоод энэ аяныг бол явуулах зүйтэй юм а хамтрья гэдэг байдлаараа энэ 2019 оны 11 сарын 21-ний өдрөөс эхлэн энэ ойлгын хүндлийг гэж гэр бүлийнхээ төлөө гэж энэ арга хэмжээг бол эхлүүлчихэд явж байгаа. Аа тэгэхээр та бас одоо энэ аян бол ганцаархнаа бас энэ олон улсын аян одоо олон улсын байгууллагатай хамтарсан энэ өмнөх юмнууд маань бас олон улсын энэ байгууллагуудад хамтарч ирсэн үү? Аа хамтарч ирсэн. Аа нэг хором арга хэмжээг бид G-сай төрийн бас байгууллагатай за зөв тусгалыг болохоор дэлхийн зүүн олон улсын байгууллагатай. За дураараа бишээ дөрмөрөө яарад явахтай оюу толгой компани болон Mobicom компанитай гих мэтлэнгээр хамтарч ажилласан. Эдгээр байгууллагууд нь болохоор нийгмийн хариуцлагын хүрээнд болон өөр бусдын урсан зэрэглэл чиглэлээр цагдаагийн байгууллагатай хамтарч ажиллая. Тодорхой бас нийгэмд өөрсдөө дуу олоо хэрэг нэг ч гэсэн Монгол хүний сайн сайхны төлөө бас тийм хамтран ажиллая гэдэг уриалгын доор бидэнтэй бол хамтарч ажилласан. За одоо нэг ийм ёо таны ингээд асуулт асуухаар ингээд яг аль биясны тап тап гэж хариуллаад ингээд ээл л дээ. Өшөө би ингээд танаас ингээд бас дэлгэрэнгүй өшөө их мэдээллийг л хүсээд ээл л дээ. Ховийнхаа зүгээс тий. За Монголд бол гэр бүлийн хүчирхийл байгагийн хувьд бол байгаа тий. За ер нь яг энэ аян явснаар бид яг юуг ойлгож авах хэв юм. Яг тэр одоо тэр текстэн дээр байгаа гэр бүлээ хүндлий, тайрлий энийг л ойлгож аваад болоо юм уу? Аль эсвэл Юу нь яг юуг ойлгож авах ёстой вэ? Яг энэ сарын хугацаанд энэ итгэвчлэлтийн үед. Гэр бүлийн хүчирхэлийн гинтэр зөрчилмэнд бол онцлог байдаг. За, цоочтой холны цаана үлддэг. За, гэр бүлийн үнс зүйлтэй холбоотой, нууцлалтай холбоотой байдаг. За, тэгээд энэ удааш тусмаа хор уршигн улам их хүнд болдог. Гэх мэтлэнгээр маш олон зүйл байгаа. Үнэхээр өнөөдөр биднээс байга тоондоо бол
энэ болж байна гэж ойлгож болохгүй. Яагаад гэвэл энэ дүнжиг илэрчсэн таага. Илрээгүй юмны цаана өчнө олон гэр бүлүүд байна. Тэгэхээр энэ гэр бүлийн хүч хилтэй нөгөө хохирч тасаад байна. Нөгөө хүч хилж байгаа эрэгтэн хүн яах чинь. А энэ бол миний бараг зүв юм байна. Би энэ гэр бүлийн үр хөвгдө хүмүүжлэн миний арга бай зүв юм а гэж яваад байгаа. Тэгэхээр эн чинь өөрөө буруу юм а. Энэ нуугдмал гэмтрийг бид нэгдэ илэрүүлэх гэдэг юм. За. Энэ нуугдмал гэмтрийг бол маш их байна Монголын хэмжээнд бол. Ялангуяа энэ дундаж давхархын төвчин тийм үү. Одоо л яг ингээд хүчрхийл үйлдэл баримтлагтаа л явж байгаа нь болохоор нийгмийн тодорхой хэмжээгээр архины жоо хамааралтай болчихсон ажил бүгд гэдэг юм уу те ингээд тиймэрхүү жоо дундшаас доогоор давхтаа хүмүүс бол байнгын төвчлийн үйлдэл ийл гаа. А яг нөгөө нэг одоо төрийн алба хийж байгаа. Нэг бол гайгүй бизнес хэрэгэлдэх юм уу. За тэгвэл одоо олон танигдсан хүн гэдэг юм уу. Энэ маань өөрөө илэрхгүй байна. Энийн цаана маш олон гэр бүлийн эмгтээчүүдийн хохирч байгаа хүүхд тохирч байгаа асуудлууд байгаа. Тийм болохоор бид иргэдэг энэ мэдээлэх үүргээ нэмгдүүлээчээ. Өөрөө орцсонд болон тийм үү бодомжндаа өө нөгөө бат чин нөгөө согтуу ирээд долгорыг зодчих л юм. Ирмийн орнд илжим гүйж ороолоо. Олгоо агарч тогоон дотроо гихмишлэнгээ ингээд нөгөө нэг тэр гэр бүлийн хүчирхийллийг өөксүүлсэн хуучны уламжлалт сэтгүүгээр явахаараа энэ гинтэрийг бол илэрхгүй ингээд нуугдмал хэвээрээ байгаад тийм. А энэ иргэд тесрэхээр яаж юм гэхээр маш ностой хүний аймаас хохирсон ч гэдэг юм тийм үү. Нэг бол бүр нийгмийн тэр нийтийн сахин сүлжээгээр иргэдэд талцуулсан байдлаар энэ гинтэрийг дэлгэж гарч ирээд байгаа байхгүй юу? За энэ айны хүрээнд ерөнхийдөө бол за сонсож байгаа, харж байгаа, тэр үзэж байгаа иргэд маань нэг тодорхой ойлголт авах бол байх л та тийм. За орцондоо байгаа би хажуу айлынхаа батыг хэрвээ долгорыг зодох юм бол би тэнд одоо яг таны хийснээр тийм тэр өгнүүдийг ир эми хооронд илжиг бүж ороолоо гэж хэлээ чимээгүй сууж болохгүй юм байна. Би энийг зайлшгүй мэддэх ёстой байх гэдгийг ойлгож авах ёстой юм байна тийм. За өөр дээрээс нь бид яг энүүгээр яг юуг ойлгож авах хэрэгтэй вэ? Инний цаана ийм гинт хэрэг болж байгаа тэр цоочтой хаалганы цаана гэдэг мэдээллийг төлхөө бас авах хэрэгтэй баг тийм. Яагаад ойлгын хүндлийг гэж үгийг бид өнөдөр тийм сонгож авах ба тийм. Ойлгын хүндлийн үгний голд нь гоё хүн гэсэн үг орж ирж байгаа. За. За монголчууд бол мэдээж уламжлалт дээр гэр бүлийн харилцаатай байсан. Эхнэр нь болохоор өрхөрийн тэр эх хүнийгээ хүндэлдэг. А эрчүүд нь болохоор эмэгтэй хүнийг л ойлгодог. Тэгэхээр энэ ягаад энэ гэр бүлийн үчирхэл буюу гендер сүрсэн үчирхэл Монгол улсад үлддэгдээд 90 гаруй хүн эмэгтэй хүн хохироод байгаа юм. Энийний ард ерөөсөө энэ гэр бүлийн тэгш бус харилцаа яваад байгаа байхгүй юу? Энэ бол олон улсад бол гендер сүрсэн үчирхэл гэж үздэг. Эрэгтэй эмэгтэй хүмүүс бол хүүсийн үед зөвхөн хоёр бие хүн. А зөв үлэг тэгш байдлыг эрхийн хувьд бол тэр нийгмийн харилцаанд бол эрхийн хувьд бол адил хүмүүс байхгүй юу? Хүн гэдэг талаас. Хүн гэдэг. Тэгэхээр энэ асуудлыг бид өнөөдөр хүндэж тавьж байгаа нийгэм энэ мэдээллийг өгөхгүй байгаа бас болохгүй байна. Хоёрдугаар хэм бол энэ арга хэмжээний дотор бид бас дэлхийн нийтэд жил болгон 11 сарын 25-наас 12 сарын 10-ны хооронд зохион болдог цагаан тусдны аяныг бол зохион байгуулна. За. За цагаан тусдны аян маань 1989 оны 12 сарын 6-нд Канада улсын Монреал хотын залуу тэр өөрийнхөө эзэмшигчийн мэрэгчлээ адилхан мэрэгчлээ эзэмшигч гэдэг сургуулийн 14 эмэгтэй айнаас хохирсон. Ингээд Канадын тэр залуучууд ерөөсөө нөхөд эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэл дасан зогсоо хийгээд 91 онд анх энэ цагаан тусны аяны санаачлаад 6 хоногийн дотор 100 мянган залуучууд нэгдээд за Монгол улс 97 оноос хойш нэгдээд өнөөдөр 21-р жилдээ тэмдэглэж байгаа. Та өнөөдөр тэр энэ аяныг дэмжиж цагаан тус зүснээр нэгдүгээр бие бол гэр бүлийн хүчирхийлэл гендер сурсан хүчирхийлэл үлдэхгүй. Хоёрдугаар гэх юм бол би энэ хүчирхийллийн талаарх альва мэдээллийг бол мэдээлэн үүнтэй бол эрс тэмцнэ гэсэн ийм зорилгоор илэрхийлж эрэхтэй хүмүүс бол энийг зөөж аянд бол нэгдэж оролцдог. Энэ арга хэмжээг бид нас одоо энэ 7 хоногийн нэгт өдөр боёо 2019 оны 12 сарын 2-ны өдрөөс эхлүүлэхээр бас төлөвлөсөн байгаа. За наадах чинь хамгийн бас хэрэгтэй бас зүйл яригдлаа. А энэ дээр би бас нэг энэ аяны хүрээнд бас нэг имийг бас нэг одоо энэ нэрэгдэд бас нэг ойлголттой болгоосоо гэж бодоод байна л та. За мэдээж болов энэ ингээл хайрлын хүндлийн да гар хурж болохгүй, гэр бүлийн хүчирхийл ингэж болохгүй гэдэг бол ингээл ойлгоод хамгийн түрүү ойлгоод авчиж байгаа. Хамгийн гол нь хэрвээ би гэр бүлийн хүчирхийл хийх юм бол Монгол улсын энэ дэвсгэр одоо энэ нутаг дэвсгэрт ямар хуулийн заалтууд одоо үйлчилдэгин. Ер нь би гэр бүлийн хүчирхийлд орчих юм бол би хаана ямар одоо юунд хандах ёстой юм энэ талын мэдээллийг бол бас төлхөө өгөх байх гэж бодож байна тийм өгнөө яаж ч манайх энэ эрдэнэ ирсэн мэдлэгийн дээшлүүлэх чадваржуулах тийм чадваржуулах талаар бол байнга мэдээлэл өгдөг Монгол Улсад өчнө үлдэн мөдөж байгаа хуулиудаар бол яг энэ зөрчлийн тохиол ирээгүй байл болохоор өөрөө хамгийн том өрсөн зэрэглэх хуулиуд тийм яа гэх юм бол энэ
хуйлуудтайгаа үйлдэл хийх юм бол эсвэлх юм бол танд хариуцлага оруулна гэж заачсан байдаг. Тэгэхээр зөрчлийн тухай хуулийн дээр 5-ын 4 дээр болохоор гэр бүлийн хүч эрхийл үйлцсэн хүнд 7-оос 30 хоногийн байршлах шийтгэлтэй. Зөвхөн сонгох шийтгэл байхгүй, торохгүй, ямар нэгэн их хасах шийтгэл байхгүй. Зөвхөн 7-оос 30 хоногийн байршлах шийтгэл оруулна. Би дөнгөж сая өнөөдөр өглөө шүүгийн шийдвэр биелүүлэх энэ газар дээр 20409 дугаар дээр очиж басан Монгол Цэргийн нэгдсэн холбоотой хамтарч ажиллаа. За. За тогтмол гэр бүлийн хүч эрхийл үйлдэлд одоо энэ байршлахлаад байгаа 300-500 хүн байна. Манай даас сэтэрж ийнэ гэж ярьж байгаа байхгүй юу? Тэнд ингээл барьцлах шийтгэлээ хэлээл. А нөгөө тал бол эрүүгийн хуулийн дээр хүний аймаас огтрох, бусдын бие махбодод гэмтэл учруулах гэл бүгд бол хүндрүүлэх нөхцөл байдал нь бол гэр бүлийн хүч эрхийл үйлдэх. Мөн бие даасан гэр бүлийн хүч эрхийл үйлдэх гэд эрүүгийн зүйл ангил байгаа. Эдгээр нь бол бид нөгөө нэг ялгийн бодлогоор иргэдэг айлах гэдэг юм шиг. Таны энэ буруутай үйлдэл хийх юм бол ийм хуулийн хариуцлага оногдуулд юм а. Тийм болго та энэ өөрөө энэ үйлдэлээс татгалцлаа гэдгэл мессеж өгөхийг зорж байгаа. Тэгэхээр согтууруулгандаа яг тэр хэрэгсэл жолоодох хэрэггүй гэхээс согтууруулгандааны зүйл хэрэгсэл үедээ тэр хэрэгсэл жолоодол барьлах шийтгэл оногдуулдаг. Тийм үү? Тэгэхээр одоо тэр шүүгийн шийдвэр барьлах байр ерөөсөө нэг бол энэ ирэхгүй гэхэд согтуугаар тэр хэрэгсэл жолоодсон, нэг бол гэр бүлийн хүчтэй үйлснээр 500 гаруй залуучууд л тэнд тогтвортой нэгээс 2 сарын хугацаанд тэгэл ингээл үйлчлүүлэл байж яг энэ дээр бол бодит байдал дээр байна. Одоо тэгээд яг яах вэ? Ингээл юун дээр одоо ингээд заа нэг сарын хугацаанд баримтлуулчлаа нөгөө юм чин дахиад тэгээ гараад чи яас их намайг баримтлуул ингээд дахиад гэр бүлийн хүч эрхийл тэнд хийлээ. Дахиад буцаа сар орлоо. Ингээд нэг 5-6 үйлдэгдээд байгаа дараалан үйлдэгдээд байгаа нөхцөдүүдийг бид яг яах вэ? Тэр хүн ойлгохгүй шүү дээ. Тэ? Энэ баримтлж байгаа этгээдүүд дээр бол уг нь бол зан үйлд нөлөөлөх албацсан сургалт гээд тусдаа бүр хөтөлбөрөөр сургалтын агуулга бүхий энэ хуулийн зохицуулт байдаг. За ингээд баримтлсан хугацаагаар нь тодорхой хэмжээний сургалтанд хамруулж идэг. За. Тэгэхээр сургалтын үр өгөөж маань өнөөдөр бас тийм ч сангүй байгаа гэж харж байгаа. Аа. Хоёрдугаар хүмүүс иргэд болохоор энэ иргэдийн зан үйлийг одоо яаж засах юм бэ? Сайн дураараа зан үйл засах ямар боломж уулцаа байна гэдэг нь сарч байгаа. Тийм болохоор бид бүгд бие хүн тийм үү? Нэг нэгтэй найз нөхдийн харьцаатай ах тоо садны үлийн холбоотой. Тийм болохоор ингээд нэг ч гэсэн залууг энэ зан үйлийн өөрчлөлтүүд буруу үйлдэлээс нь татгалзуулахгүй бол зүгээр л бид өнөөдөр за энэ 7 хоног 30 хоног баримтлах юм аа нэг бол удаа дараа юм уу байнга гэр бүлийн хүч эрхилүүд л эргүү хариуцсан хүлээт юм аа гэдэг агуулгаараа зөвхөн хуулийн хариуцлагыг яриадах юм бол энэ бол өөрөө манай энэ ажил арга хэмжээ бол зүгээр л нэг тийм иргэдэд зүгээр нэг айлгсан арга хэмжээ л болж харагдана. А нэг талаас нь тэгж харагдана л да тийм. А нэг талдаа бид хуулийн хариуцлага юм байдгийг хэлнэ. Зарим нэг бодит кейсүүдийг бас мэдээлэн гэдэг ч юм. А нөгөө талдаа та яавал энэ гэр бүлийн хүч эрхилийг үүлдэхгүй байх боломж танд байна гэдэг мэдээллийг бол өгнө. Эмжилтүүлтийн өгч. Аа яг ойлголтын өгөөд тэгээд тэр энэ дөр үүлдэл хэлгэн штэ. Яагаад тэгвэл зарим энэ нийгэмд сайн төгөж байгаа залуучууд гэр бүлийн хүч эрхилийг үүлдэхгүй байгаа. Яагаад зарим үүлдээд байгаа юм? Тэгвэл тэр үүлдэхгүй байгаа дийлэн хувь нь маас нь тэр үүлдээд байгаа нийгэмдээ нөлөөлөөд боловлуулах, бууруулах арга хэмжээ авах гэсэн зорилготой. Тэгээд энэ нэг гэр бүлийн хүч эрхийл үйлдэжэд хэд хэд удаа давталттай одоо тэр газар руу орчоо гарч ирж байгаа залуучууд ер нь энэ үйлдэлээ ер нь яг юу гэж тайлбарлаж байгаа та бүхэн бас уулзтгэл байх л да тэр багш нар эдэртээ энэ нийгмийн ядуурлалтай холбоод байна уу? Ер нь яг энэ арх руу жихэд байна уу? Эдгэр яг юу руу мэдээч өөрийн буруу гэж хүлээж байгаа нь бол баг бах л да тий. Тэгэхээр тэд нар яг юу ярьж байгаа гэдгийг сонсмоо. Монгол хүний нэг энэ онцлог байт. Ерөөсөө өөрийнхөө буруу хүлээдэг, хүндүүлж ихэд байдаг. Тэгэл нийгмийн одоо ингээд ядуурл руу юм уу эсвэл ажил хөдлөл руу аригтлах руу тий. Цогтур хундаа төлөвчдөг. Өөрийнхөө гинт үйлдэл. Гинт үйлдэлийг. Уг нь бол энэ гендер суурсан хүч эрхил мэн зөвдөх шалтгаан гэж байхгүй, зөвдөх үйлдэл гэж байхгүй байхгүй юу? Яг үндэ бол. Тийм болохоор зарим залуучууд бол нэг ороод дахиж үлдээгөө ингээд автангийн шинжин ахаа байхгүй байна. А зарим нь бол нэгээс хоёр удаа давтамжтай үлдээд эргүү хариуцлага хүлээдэг нэг бол ноцтой гэмтэр үлдээд ингээд хариуцлага хүлээдэг явдлууд байна. Тэгэхээр яг энэ хувь хүндээ яаж нөлөөлж чинь шийтгэлийн зөв арга хэлбэр энэ иргэдийн өгдөг энэ эрсэн ухамсарт дээшлэх асуудал хувь хүнтэй бол хүний суур хүмүүжил болон бие хүн бол төлөвсөнд бол шууд хамааралтай байгаа. Тэгвэл мэдээж энэ гэр бүлийн харилцаа. Зарим нэг сэтгэл зүйч нар хэлж байгаа байхгүй юу? За. Имэгтэй хүн ам хүчрхийл үлдээд эрэгтэй хүн бие махбодын хүчрхийл үлдээд энийг явах вэ гэдэг. Энэ ерөөсө гэр бүлийн харилцаа ахгүй юу? Имэгтэй амаараа болохгүй баах ингээл юм ярддаг. Тэрийг төвчгүй эрэгтэй хүн нэг алгадаа ичдэг. Энэ мань өөрөө эрэгэд гэр бүлийн хүчрхийл болчдаг. Тийм болохоор гэр бүлийн харилцаа гэдэг чинь өөрөө
маш чухал зүйл болчиход байна манай нийгэмд бол. Одоо яг нэг нарийн юм та сая гаргаад ирлээ. Энэ гэр бүлийн хүчирхийллийг эсэргүүцэх энэ аян маань яг ингээд шууд утгаараа ингээд бодоод үзэхээр ирчүүд рүү чиглэсэн аян юм шиг харагдаад байгаа юм. Тэгтэл та яг аягүй сая зөв үнцгийг хэллээ л дээ. Энд бас эмэгтэй хүний одоо тодорхой хувь нэмэр оролцоо байгаа тий. Тэгэхээр энэ эмэгтэйчүүд энэ аян надад хамаагүй маа. Энэ аян бол миний нөхөрт л хамаатай ч юм аа гэдэг бодох юм бол энэ бол биш юм аа гэдэг сая хэллээ шүү дээ тий. Тэгэхээр энэ тал дээр эмэгтэйчүүдэд ойлгуулсан таач бас одоо түрүүн яг хэлээ сэтгэл зүйч хэлсэн шүү дээ. Аман хүчээр хиллийг эмэгтэйчүүд нь үлддэг. Энийг зарим эмэгтэйчүүд өөрсдөө ч мэдэхгүй явдаг тий. Тэгэхээр энэ тал дээр тэр мэдүүлэх ойлгуулах гэх арга хэмжээ нь яг юу явж байна? Тэгээ бидний одоо ингээд нийтийн захин сүлжээд хөвгөөд байгаа ийж столкон тийм постэр байна тийм үү энэ маань өөрөө хоёр талын тэнцвэртэй байдлыг хадгалж ирнэ явуулж байгаа яг ингээ хүн ингээ ойлгын үнэлээ гэдэг чинь тийм гэр бүлийнхээ төлөө гэж байна гэтээ манай эхний одоо постэр гэх юм уу тийм эрэгтэй эмэгтэй хүмүүсийн өөрөө тийм юун дээр анхаарах вэ гэдгийг бол постэр дээр эхний постэр дээр бол тавиад өгчихсэн байх тэгээ ер нь аль алийн тэнцвэртэй хадгалдаг яаж ч Монгол улсын үед бол гендер зөрсөн хүчирхэл буюу хүчирхэл үлдж байгаа хүмүүсийн 90% нь эрэгтэй хүн үлдээд байгаа болохоор бид эрэгтэйчүүд л хандаж хэлхээ сур замгүй Энэ бол төтө төргөө нэгэнд бодит статистик тав байхгүй юу? Аа нөгөө талд нь бас эмэгтэйчүүдтэй бол орхихгүй. За та бүхэн маань те харилцаанд гэр бүлийн харилцаанд энийг анхаарахаас нийгэмд оролцох бусад энэ харилцаанд ийм зүйл дээр алдаа гарсны улмаас ингээд бас энэ гэр бүлийн хүчирхэлийн шалтгаан болохыг үүсэхгүй байна. Ийм болохоор энэ мэдээллийг аваач яг энэ бол цагдаагийн байгууллага болон бусад байгууллагын өгч байгаа мэдээллийг манай иргэд маш энэ зөвөр хүлээж аваад өөр юм болоо шингэж авах юм бол бас нэгийг ухаарах хаал гэж харж байгаа. За тэгээд энэ олон улсын байгууллагуудтай ингээд хид хид аяа ингээд өрнүүлээл те ингээд хийж мэдээж үр дүнгээд тийшээ хамтарч ажиллаж байгаа байгууллага юм чинь танилцуулдаг байх л да те за ийм мэдээж одоо энэ аяны дараах үр дүн бол мэдээж одоо те эрэг зөв гарч байгаа тэрнээс өмнөх үр дүн ер нь энэ гадны байгууллагууд бидрийг ингээд харчаа тэр тоо үзүүлэлтүүдийг харчаа ер нь ямар одоо реакшн үзүүлж байна бидрийг ер нь яаж дүгнэж байна ер нь юу гэж ярьж байгаа юм бид нар өмнөх нөгөө нэг хормын яраад явахтаа дураараач дөрмөөр энэ тэр арга хэмжээ шүү дээ энд бол тухайн зорилтод гинт хэрэг буурсан за а бид өнөөдөр бол гэр бүлийн хүчирхэлийн энэ арга хэмжээнд болохоор буурахгүй өсөх бах гэж харж байгаа а ягт бол энэ нөгөө цоошт хаалхны сан үлдэж байгаа мэдээлдэггүй үргийн мэдээлэх үргийн нэмэгдүүлчихээр нөгөө нэг нуудмал зүйл чинь илэрнэ гэдэг чинь тоо бол өсөн шүү дээ. Тийм. Тодорхой хэмжээ тоо бол өсөхөөс нэг айхгүй байгаа. Ягаад гэвэл энэ нь өөрөө хэргийнх нь өмнө тийм нуудмал хэмтэрэг болохоор а энэ нь өсөг өсний дараа бол бид дахиад энэ хүмүүсийн энэ хандлага төлөвчлөл өсөлтөд өгөх юм бол энэ буурга. А буурх юм бол энэ бидний хийсэн ажил арга хэмжээ зөв явсан юм байна гэж харагдаж байгаа. А түүнээс яг энэ манай энэ бол хийж байгаа арга хэмжээ гэр бүлийн хүчирхэлдээ бол тоо буурна гэж хэлэхэд бол бас яг очиод тутагталтай. Яг л би иргэдийн нөгөө нэг нуудмал гэмтрийг илрүүлээч мэдээлэл хүргэе нэмээч гэж мессеж өгж байгаа үед бол тий би буурна гэж хэлнэ гэдэг өнөөдөр л арай л бодлоо ойлголт болов гэж харж байгаа. Тэгэхээр бас манай хамтж байгаа байгууллагад бас нөгөө тоо юу чанар уу тий нийгмийн сай сайхны төлөө юу гэр бүлийн төлөө юу гэдгийг бас зүв хараад хамтаж ажиллаж байгаа. Ерөнхийдөө төвшөгийн подкастыг сонгон сонсож байгаа улсууд маань бас энэ аянгуудын үр дүн за энэ аянгууд ер нь яагаад ингэ яваад байгаа гэдэг тодорхой мэдээлэлтэй болсон байхаа гэж бодож байна тий. А яа харахгүй л хэрвээ одоо ийм үйлдэл ч гэдэг юм уу ийм гинт хэрэгүүд байхгүй бол манай цагдаагийн газрын хүмүүс ийм аянг сошиал ертөнцийн дээр тий хийгээд ах шаардлага байхгүй ер нь нэгдүгürt тий. А энэ байгаа учраас ойлгохгүй байгаа учраас энэ зүйлийг одоо ингээд сошиал орчин дээр хийхээс өөр аргагүй байдалд ороод ийн л та. Би яагаад энийг асуугаад байна вэ гэхээр би өмнө нь бол за сүүлийн нэг 6-7 жил Шивэд улсад амьдарч ил. За тэгтэл Шивэд улсад 7-8 жил амьдрахад яг Шивэдийн энэ одоо сошиал ертөнцид мэдээж л тэнд байгаа юм чинь ингээд хүс хүсэг бол тэндээс цагдаагийн газрынхаа хизээч ийм одоо юм явуулж байгаагүй байхгүй юу? Тийм. Тэгэхээр манай Монгол улс ингээд нэг талаас нь ингээд амар сайн ажиллаа хийдэг юм шиг тэг бүх одоо ингээд салбарлуу ингээд бүх одоо орон зайг үлдээхгүй иргэдэд мэдээлэл олгож байгаа юм шиг айгүй мундаг харагдчих байгаа байхгүй юу? Миний хувьд бол Юу нэг гадны энэ цагдаагийн байгууллагууд ч гэдэг юм уу гадны энэ юунууд одоо яг л ийм байгууллагууд яг ийм сошиал орчин ч юм ийм аян ч юм иймэрхүү юм ер нь хэр өрнүүлдгийг тэдний үр дүн нь ер нь хэр гардгийг хэрвээ өрнүүлдэг бол ер нь бол альц улсын цагдаагийн байгууллага энэ урсан сэргийлэх чиглэлээр бол ажилладаг. Нэгдүгээр тул статистик судалгааг бол нэлээд сайн хийдэг юм байна. Манай цагдаагийн болсон нөх баггүй энэс бол тутахааргүй хийдэг. Хоёрдугаар нь бол нийтийн захин сүлжээгээр бол
яг төдийлөх юм бол энэ бодиттой зүйлийг үр дүнтэй хийсэн юм бол яг энэ гадаад улсын олонсын туршлага гэдэг би бол сая мэдхгүй байна. Сая манайхын ажил арга хэмжээ хэрэглэхдээ бас олон улсын зөвлөх сонгож ялгаруулад бас гадаад улсын сайн туршлага юу байна гээл тий. Одоо яг таны хэлдэг тий нэг шивээд гэдэг аян хийж хэлсэн байна тийм үү. Тий за австрал бол би төчргилгүй австралчууд ч гэдэг юм тий хийж хэлсэн байна. А түүнээс яг ингээд цагдаагийн байгуул нь оройлоод ингэж явж ирсэн гэвэл үгүй бах. Би бол энийг бол яг тэр янз бүрийн мэдээллийг сурч жаас харахад бол байдгүй байлаа. Харин Монголын цагдаагийн байгууллага энэ дээр бас арай өөр агуулгаараа өөрчлөлт хийж чадсан болов гэж харж байгаа. Аа нэгэнт одоо би цагдаагийн ерөнхий газрын одоо яг энэ төв байран дээр ирснийх бас танаас бас нэг ганц зүйлийг бас асуумаар байна. Иргэд маань энэ цагдаад итгэх итгэл маань одоо хэр одоо таны хувьд тэ хэр их дээшээ болсон бэ? А би тэнд намайг яг амьдарч явах үед тэнд нөгөө нэг одоо яг нөгөө тэр нэг том машинтай яг террорист халдлага болсон л тоо. Тэгээд тэр халдлагын дараа одоо яг тэр ойр орчмын хамгаалтанд гарсан тэр цагдаагийн машин ингээд маргааш нь тэр ард иргэд нь ингээд цагдаагийн машинд ингээд талархснаа илэрхийлээ биднийг хамгаалсан баярлаа гэд цагдаагийн машин ингээд бүгд цэцгээр ингээд хуччихсан баггүй. Ингээд цэцгээр ингээд тавиал тэгээд бүх ард иргэд нь хурж ирээл биднийг хамгаалж байгаад баярлалаа гэж тэр цагдаа нарыг тэмрээл чин сэтгэлээсээ. Гэхдээ тэрийг хараад би айгүй гоё надад мэдрэмж төрсэн байхгүй. Энэ ард иргэд нь цагдаатай итгэх итгэл эргээгээд цагдаа хүндлэх хүндэл ард иргэд нь тэгж гоё хүндэлж байгаа юм чинь тэр хүндлэлийг авсан цагдаа ажлаа яаж хийх вэ? Тэр бол тодорхой шүү дээ, тэ. Тэгэхээр манай Монгол улсын хэмжээнд яг Монгол цагдаатай итгэх итгэл тэр итгэл үнэмшил нь тэр нь ер нь таны бодлоор яг хідэн хөвтэй байгаа вэ? Бас хүнд асуулт энэ тийм ээ. Би нөгөө өөр өөр ажлыг нийт цагдаагийн байгууллага ажлыг үнэлгээд байгаа шиг. Гэхдээ бол бид нөгөө урдсан зэрэглэх ажлыг хийгээд энэ нийгэмд үү чиглэсэн бас маш олон төрлийн болон төрлийн бас байгууллагатай хамтарч ажилладаг. Одоо бол цагдаагийн байгууллага хамтарч ажиллая гэж айгүй маш олон төрлийн болон төрлийн бас иргэд маань хандж байна. Танах нэг ийм гэмт хэрэгс урдсан зэрэглэж ингэж хийчээч. Ийм гэх юм бол танад үр дүнтэй ажил болно. За эсвэл танаа одоо хүүхэд хамгаалагч төсөл хийж байна. Эн чинь маш сайн явж байна. Эн дээр одоо тэгвэл ингээд хамтдаа ажиллаж байгаа гэх юм уу? А яагаад хэрвээ цагдаа тэтгэхгүй байсан бол энэ гэмтрэгийн хэвчлэлийнхөө гомдлыг гаргаж ирэхгүй. Өө ин байхгүй байх. Төрөө чинь таатай цэцэг тавьдаг гэж гоё л хэлсэн юм л та яг нэг бүлгэд. Тийм болохоор Монголын цагдаагийн байгууллага 10000 гаруй залуучууд ажиллаж байгаа. Энэ нийгмийн тэр мөн мохо идэ бэрийг шахсан зайд болох гэж тэг гэмтэр зөвшөлтөд тэмцэж байгаа. Яг хоо зарим нэг тохиол гардаг нэг жоохон хинэггүй нөхрийн буруутай үйлдэлээс болоод нийт энэ 100,000 залуучуудын ажил үйлсийг өөрөөр харуулах ийм байдал гараад байдаг. Тэгэхээр бид бол энийг бол эргэдэг бол хэлж байгаа. Бидний энэ хийгээд байгаа ажил арга хэмжээ нэг хүний нэг буруутай үйлдэлээс бол бити хараараа тавхан хараач. Цагдаад итгэж байгаа бол сайн зүйлийг бас хараач. Энэ залуучууд чинь өдөр шөнөгөө нойр холдоо зүтгэж байна. Өнгөсний үр дүнд Монгол улсад бас тодорхой хэмжээ гин тэргээ бууруулж байна. Гин буруутай итгэдэг байж шийтгэж байна. А нөгөө талдаа мэдээж гин буруутай итгэж цагдаад байдлаараа хизээ сайн үг хэлэхгүй шүү дээ. Бид бол хоёр талтай ажил хийдэг. Хогсон үний эрхийг хамгаалах гин буруутай итгэхэд бол зөвх журмын дагуу шалгаж бол эрх бүхий байдлаар яаж шийдэл гаргах ийм байдлаар явдаг. Тэгэхээр нөгөө иргэдийн хандлага маань тийм нэг сорих хандлага гарч ирэхээр нилээ хийсэн ажлын маань унгаагаад байдаг. Тэгээ хойноос нь бид жоохон зүүн мэсч өгөөд бишээ энэ дээр манай гарах хэмжээгээ тооцсон. Зөвхөн цагдаагийн байгууллага энэ онд дотоод танилцаараа юуны 63% нь цагдаа нь бол өөрөө дотоод танилцаараа аль багчийн зөрчлийг илрүүлж шийдвэрлсэн байгаа хэвгүй юу? Оо заа. Гадны хөндлөнгийн мэдээлэл биш дотоод танилц гэдэг чинь өөрөөсөө шинэ шалгалтынхаа явцад энийг хийж байгаа. Гадны бусд нь бол нөгөө нэг янз бүрийн иргэдийн гомд саналч гэдэг юм уу? Прокурор шүүхнэс тэ ирсэн албан бичгээр ингээд бас шилдэг ажил явуулдаг л да. Гэтэ 63% өөрсдөө илрүүлээд тэрэн дээрээ тохирсон шийдвэрлэлийг олгодууллаа гэдэг маань дотроос бас нэлээд их энэ тал руугаа цагдаагаас сэвшүүлэх цагдаагаас нэр хүндийн үсгэ талаас бас баггүй ажил алхам хийж байгаагийн илрэл байгаа. За та түрүүн хэллээ шүү дээ. Иргэд маань нэг үе бодох юм бол бидэнтэй хамтарч ажиллая гэдэг тэ санал тавиад өөрсдөө ингэж оролцоотой байна гэдэг маань бол та бүхэнд итгэх итгэл маань бол мэдээж нэг үе бодох юм бол маш өндөр хэмжээнд дээшилсэн. Дээрэс нь энэ одоо та бүхнийн явуулаад байгаа арга хэмжээнүүд бол бас энд нэлээд том нөлөөсөн байхаа гэж бодож байна. Тэгээд одоо би өөрөө иргэн хүний хувьд бол та бүхэнд бас маш их баярлалаа гэдгийг хэлмээр байна. Тий. За одоо нэг бас нэг юм асуулт байгаа. А та бүхэн бол одоо энэ онлайн орчинд суурилж энэ бүх арга хэмжээнүүдэд ерөнхийдөө яг тэгэхээр онлайн орчин залуучууд байгаа учраас тий суурилж энэ арга хэмжээнүүдэд зохион байгуулж байна тий энэ онлайн орчингоор хүмүүст энэ бүх мэдээллийг өгч ойлголтуудыг өгөх гэж хичээж байна энэ аянгуудыг өрнүүлж байна тий тэгэхээр
энэ онлайн орчин бол бас бид нар бас ингээ зүгээр орхиж бас болохгүй маа. Иргэд ч бид нар нэг талаас цагдаагийн байгууллагч яг тэг энэ дээр бас өөрөө гинт хэрэг яваад байгаа тийм. Тэгэхээр нэгэнт энд ирснийх би бас яг энэ онлайн орчинд яваад байгаа гинт хэрэгтэй ер нь танах цааштай тэмцэн одоо юм аянч гэдэг юм уу? Яг энэ дээр явж байгаа энэ байдлыг нэг сайжруулсан ч гэдэг юм уу? Иймэрхүү арга хэмжээ ер нь явуулах уу? Яах вэ? Яг үүнд яалчгүй нөгөө нийтийн цахим сүлжээ өөрөө маань хүний хэрэглээтэй холбоотой хэрэглээ их багцсан энэ тэгээ эргэцүү хамгаалт сул байх юм бол энэ лүжгэлсэн гэмтэл нь өөрөө гарч иж байгаа. Цахим цалингийн гэмтэл бол баггүй гарч байгаа. Цахим үчирхийл явж байгаа тийм үү? Тийм. Хүнд хүнд кэсэд гарч байгаа тийм үү? Янз бүрийн сатар самууны сурсан саятууд гарч ирсэн тийм ээ. Нууцаар ингээ янз бүрийн холбоо сүлжээ хаалта бүрүүд бий болчихсон гэдэг ч юм уу. Цахим биеийн үнэлтүүд байгаа. Энэ сөрөг зүйлүүд бол явж байгаа. Бид энийг бас тодорхойтой цагдаагийн байгууллагаар бол нөгөө кибер аюулгүй байдлын гэмтэлгээс сурсан зүйлээ чиглэлээр бас ажиллаж байгаа нөхдүүдтэйгээ биднээс юм бас амфранч тий яаж бас нийгэмдөө чиглэлээ тийм бас сошиал орчинд зүү мэдээллийг урсгалыг түгээхөө ямар юм болохгүй юм нийгэмд одоо гараад байгаа ямаа гэмтэлээс яаж урсан сэргэлэхүү гэдэг судалгаагаа хийж байгаа. Тийм болохоор 2020 онд бол бас энэ тал руу бол ажил халамж хийн нэгэн тал энэ нийгэмд үйлдэлтэй байгаа гэмт хэрэгтэй цагдаагийн байгууллага тэнцэх хуулиар төлөсөн үүрэгтэй. Энэ үүрэгийн нэг хэсэг нь бол гэмт урсан сэргэлэх чиглэл байдаг. Тийм болохоор бид н ямар гэмтэл гараад байгаа болохгүй байна. Эндүүг чиглэлээр бас тийм ямар арга хэлбэрээр ямар стратеги төлөвлөгөөний дагуу хийвэл үр дүнтэй болох вэ гэдгээ бас хоорондоо ярилцаж за тэгээд өдөрлөгтэй танилцуулж хагаад ажил халамж бол тогтмол бол байнгын хийж явах юм бол зорилготой байгаа. За 2020 онд бол нэг энэ тал руу бол ажил хийгдэх юм байна тий. Тэгэхээр энэ тал дээр яг ажил хийгдэх тэр үеэс эхлэн манай Positive Mongolia бас одооноос эхлээ бүр аль биесэр хэлий та бүхэндээ яг энэ кейсэн дээр ч гэдэг юм энэ яг агуулга дээр бол хамтарч ажиллахад бид нар 100% бэлэн байгаа шүү. Яг тэгэхээр бид өөрсдөө энэ онлайн орчинд үйл ажиллагаагаа явуулдаг. А дээрэс нь онлайн орчингоор дамжуулж нэрэгдэхийн энэ оюунд хөрөнгө оруулах гад манай үндсэн чиглэлтэй маш их нэгддэг. А дараагийнх нь энэ онлайн гинт хэргийн хохирогч учраас яг энэ дээр бол одоо ингээд оролцсон шүү гэдгийг бол та бүхэнд бас хэлмээр байна. За та бүхэн яриа ер нь бол өндөрлөх тийшээ хандж байна. Тэгээ сүүлийн одоо 2-3 асуултыг бас танаас асуумаар байна. За 2020 онд одоо эргээд бидний ямар ямар ажлууд хэрвээ та нууц биш болов те хэрвээ төлөвлөж байгаа бол ямар ямар ажлууд одоо та бүхэн хийхээр зэхэж байна вэ? Бид эргэд бид бас тэрэнд одоо он гарахаас өмнө та бүхний ажлыг эхлэхээс өмнө бид юу бэлдсэн байх ёстой вэ? Энийг та нэг мэдээллийг товчхон хэлээч. Зөв бид зөв өрсөн байдлаа төлөвлөж байгаа зүйлийг л те тодорхой бага мэдээлэл бол боломжтой байна. Нэгдүгээрт бол бид нэгэнт нийгэмд өгсөн сайн энэ арга хэмжээг бол үргэлжлүүлэн гэж тооцож байгаа. Тухайлх нь бол нэг хором арга хэмжээ. Энэ маань өөрөө залуучуудыг гинтэр битийн үйлдэл гэж урайланд удаж чадсан. Өөрсдөнд нь тодорхой үйлдэл хийхгүй нэг хором гэдэг үгээрээ үйлдэлээс нь татгалзуулж чадсан. Тэгээд ягаад цагаан тоцтны аяны дэлхийн 180-аар бол 21-р жилдээ хэмжээд ажиллаж байгаа юм. Тэрэн шиг бид нэг хором хоёр гэдгийг хийгээд ягаад явж болохгүй юм. Ингэх юм бол биднээс энэ мэдээлэл нэгдгээд хуучна гэж байхгүй. Яг бол нийгэмд байгаа гинтэр хэмрээлэн хоёрдугаар бид бас тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө хэмнэ. Тийм үү? Өмнө хийсэн постэр болон тийм. За юуны видео сток бол нийгэмдээ дахиж түгээх энэ дээр л нэмж баяжилт хийх гэдэг ч юм уу. За замтэр усад гинтэрхээс урсан зэрлэг ажил арга гэдэг. За зайлшгүй дахиж явуулна. Хулгайлах гинтэр гэх мэтлэн тийм. Одоо тэгээ байгаль орчны гинтэр та бүхэн төрөнд дурдлаа. Захин гинтэрхээс урсан зэрглэх тийм. Эдгээр ажил арга гэдэг бүгд бол явагданаа. Гэхдээ аль аль саруудад явагдах хугацааны хувьд бол мэдээж манай судалгаан дээр сөрөлж ижил энэ гоё. За тэрнээс наа нь бол өдөр болгон ер нь бол сарны эхэнд ч юм уу эсвэл сар болгон л одоо танаа пэйж юм уу эсвэл танаа байгуулгыг юу явуулах гэдгийг бол жиг тайм сонсож байгаа л хэрэгтэй юм биш үү? Иргэд бид бол тээ. Аа за одоо бас нэг иргэдийн нууд нэг ийм ойлголт л яваад байна л да. Одоо энэ за энэ сар бол ингээд гэр бүлийн хүчирхийлэл ингээд нэг одоо 30 хоног ингээд божигнуулаад энэ ойлголтыг өгөөл тээ. Ингээд зогсоол. За одоо юу болов ингээ те дураараач дүрмээр ингээл нэг сар ингээл дуусчих юм шиг ойлгоод байна. Энэ бол зүгээр тухайн одоо цаг мөчтөл иргэн сануулаад те цааш нь бол ажид явж л байгаа шүү дээ гэдгийг та нэг бас нэг сайн ойлголт төр нэг хэлээд өгөөч те. Цагдаагийн байгууллагаас явуулж байгаа нүрсэн зүйл ажил арга хэмжээ байна. Энэ Монголын хэд 10,000 гаруй залуучууд зүрх сэтгэлээ зориулж дэмжиж явж байгаа. Хоёрдоор том бол яг таны хэл таны өөрөө чинь бусад энэ иргэд олон нийт маш өргөн хэмжээнд дэмжиж байгаа болохоор бас гайгүй явж байгаа. Тэгэхээр энэ саруудад гэмтрэг ийм гэмтрэг бол их гадаад байсан байгаа хайцуусан судалгаан дээр энэ арга хэмжээ хийж байгаа. А түүнээсээ гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх чиглэлээр хийж байгаа ажил маань өнөөдөр
энэ нэг 10 хоног болол хэмжигдэхгүй л те. Бүтэн жилийн ажил арга хэмжээ байдаг. Зам төрийн бослоос урсан зөвлөгч манаас тэврийн цагдаагийн албаныхан те. Бүтэн жилийн 360 хоногт л ажилладаг. Нутаг дэвсгэр ажилласан цагдаагийн байгууллага юу 21 аймаг 9 дүүргийн цагдаагийн газар хэлцүүд бол бас л энэ өөр өөр нутаг дэвсгэрлэлээр үйлдэгдэж байгаа бүхэл гинт хэргийн ардаас нь урсан зөвлөгч чиглэлээр ингээд ажилладаг. А зүгээр манайх зүгээр өдөрлөг зохион байгуулалтын байдлаар хангаж байгаа нь саяны нийт дутсан гол гол арга хэмжээнүүдийн. А төрөөс шинэ эрүүгийн хувьд болон зөрчлийн тухай хувьд зарсан гэмтэргүүдийн гаралтанд нь болгуурлаад бол бүхэл гэмтрээс урсан зэрэгтэй ажилладаг бол зэрэг хийж явахгүй бол эн чинь өөрөө нөгөө нэг талтай суларч нь хүчин. За нэг юм ажигласан юм а би бас та бүхнээс асуумаар санагч юм да. Шивэд байхад ингээд энэ цагдаагийн байгууллагч гэдэг юм уу те одоо энэ юунууд маань энэ одоо энэ төрийн байгууллагын ажлууд аягүй хүүхдийн бага ангийн тэ цэцэрлэг за тэр бага ангийн сурагч сургууль дээр их явж байгаа харагдгийг тийм тэгэхээр энэний энэ одоо яг энэ одоо хүүхдүүд дээр ер нь цагдаагийн байгууллага хэр их ажил төлөвлөж хэр их ажилтдаг вэ одоо энэ гэр бүлийн хүчирхийл энэ зөвхөн аав ээжүүдэд хамаатай биш энэ ойлголтыг хүүхдүүдэд өгөх юм бол ирээдүйд энэ гэр бүлийн хүчирхийлтэй гэдэг юм тэрийг бол багсан тийм тэгэхээр энэ ирээдүйд одоо өсөж том болох энэ ард иргэдтэй чиглэсэн ажлууд ямар ямар ажлуудыг хийж байна аа. Тэгээ жишээ болгоод та энэ одоо яг энэ 80-ийнхаа хүрээнд ямар ажил хийх гэж байна? Монгол улсын 0-18 насны 1200 мянган орчим хүүхдүүд байна л да. За. Ялцгүй. Тэгэхээр Монгол улсын нийт хүн амын 3.1%. Энэ хүүхдүүд хандсан ажил арга хэмжээг цагдаа болох маш их анхаарч байгаа. Тийм ч болохоор энэ цагдаа ерхий газрын өрсөн сэргийлэх хэлтсээр хүүхдийн тасаг гэж байгуулсан. Нийслэлийн цагдаагийн үдэрт газраас газарт хүүхдийн гэмтрэгээс урьдсан зэрэглэх хилцгэж байгуулсан. Эдгээр бол улсын хэмжээнд энэ хүүхдийн эсрэг гэмтрэгээс урьдсан зэрэглэх чиглэлээр бас бодлого барьж за бусад нэг мэрэгжлийн байгууллага нийгмийн хавал хөдөлмөрийн яам, болсон соёлын шинжилгээ ухааны яам, гэр бүл хүүхд залуу шидэх хөгжлийн газар ч гэдэгтэй хамтын ажиллагааг юм бас эрчимжүүлэх энэ хүүхдийн төлөө бас те нэгэн их зүйлүүд хийхгүй бол бид өнөрт алдаатай. Одоо энэ залуучууд тул хансан ингээл гэмтрэгээс урьдсан зэрэглэх ажил хийх гэхлээр нөгөө бид энэ ерөнхий боловсролын сургуулийн орчин за хүүхдийн гэрийн нөгөө хүмүүжил энэ хоёр зүйл гол зүйл явж штэ энд нь хүүхдүүдийг хүмүүжүүлж энэ ойлголт хандлагын төлөвшүүлж чадаагүй улмаас өнөөдөр 18 21 настай хүмүүсийн төлөвсөн хүмүүсийн хойноос нь хандлагын өрсгөө гүйгээд байгаа байхгүй юу айгүй их цаг алдсан цаг алдж байгаа маш их а тэгвэл бид өнөөдөр энэ боловсролын байгууллагатай хамтаж ерөнхий боловсролын сургуулийн орчиндөө тийм үү энэ гэмтрэгээс урьдсан зэрэглэлээр хамтын ажиллагаа зайжруулах а нөгөө талдаа үжин гэр бүлийн хүмүүжлэлтэнд яаж нөлөөлж чадах вэ? Гэр бүлийн хүмүүжлэлд нөлөөлөхөнд бол бид бас л энэ айдын хаалхыг тогтчл болох болчиход байгаа юм. Яг гэр бүлийн хүчирхэглийн гэмтрэг зөрчлийн ард нь хүүхд тохирч байгаа. Өнөөдөр хүүхдтэйгээ тэрхүү сатуулгын зүйл хэрэгжилж байгаа. Гэр орондоо төгшөөгээд гасан тавьдаг ч юм уу тийм үү ихнэтэй гар өгдгийн ард бол хүүхд бол тэтэ тэргүй айсан эмээсэн энэ хүчирхийл дунд л өсөж байгаа. Тэгэхээр яалчгүй бид энэ хүүхдийн их ашиг хамгаалалтаас бас маш том бодлогын шинжтэй зүйлийг зөвхөн цагдаагийн байгууллага хийж чадахгүй нэг бол. Энэ дээр бол маш олон энэ төрлийн байгууллагууд за тэгээд энэ эртний сайн дурын үүсгэл санаачлал байсан байгууллагууд хамтран ажиллах нь бол тодорхой үр дүн төрнө. Тэгэхгүй энэ бид энэ 3.1 хүн амд ясан эцэг их нь хүүхдээ зөв хүмүүжүүлж чадахгүй бол бидний хийгээд байгаа боловсролын орчинд сайжруулах гэдэг ажил чинь өөрөө нөгөө талдан унчих. Энэ дээр бол таавал маш зөв асуултыг өндөс тавьсан. Тэгэхээр хүүхд гэдэг бол мөн л одоо би төрөнд дурсан тийм Монгол улсын ерөнхийлөгч бол 2019-аас 20 оныг л хүүхдийн хөгжил хамгаалалт жил болгоод зарласан. Энэ лөө энэ зэрэг зөвхөн нэг зэрэг гараагүй. Энэ зэрэгтэй холбогдуулаад маш олон ажил арга хэмжээ хийхийг үүргэ болгочихсон байгаа. Энд бол цагдаагийн байгууллага нэг идэс нь болоод бас ажиллаад бол хүүхдийн ямарсан хүүхд өгсөн гэмтэл бууруулах. За хүүхд төлж байгаа гэмтэл бууруулах талаас бол тодорхой зохимолтой арга хэмжээ хийснээр зарим нэг алга хэцүүд бол гарсан байгаа. Тэнд байгааг ингээд хараад ингээд хүүхдүүд тэр сургуультай явж байгаа сургууль дотор үйл ажиллагаа явуулж байгаа ингээл харахаар тийм татварын байгууллагын 10 жилийн хүүхдүүдтэй татвар төлөөл чамд ямар ашигтай яагаад чи татвар төлөөд идэхин те тэгээ ажиллаж байгааг хараад би үнэхээр гайхаж ирсэн байхгүй хизээч намайг 10 жил сурж байхад татварын хилцээс үржирээ татвар төлсөний одоо те ашиг шим нь ийм байдаг шүү дээ ойлголтыг ингээд ярьж байгаагүй тэгэхээр а бас ингээд ингээ харахаар бас цагдаагийн байгууллагаас нь ингээл тэр хүүхдүүд энэ гим тэрэг ийм байдгийн хар тамхи гэдэг чинь ийм байдгийн ингэдгийн мансууруулах бодис чинь ялгааны ийм байдгийн ингээд явж байгаа ингээл айгүй их явж байгаа харагдгаал та тэгээд хамгийн одоо ажиллах гим тэргүүт гимт хэрэгтнүүдтэй ажиллахаас гадна
хамгийн том ажиллах кейс бол ерөөсөө энэ 10 жил бол энэ цэцэрлэгийн насны өсвөр насны хүүхдүүд юм байна гэдэг олж харсан учраас энэ тал дээр өшөө илүү их ажил хийж өшөө их илүү тэр нөгөө эн чинь ерөөсөө энэ гинт хэргийн үндсдээ тэмцээ тагаа л юм хэлбэр юм баг гэж би ойлгосон чинь үнэн бол тээ тэр ойлголтыг тэр багаас нь л өгчих юм бол тэр хүч 20 нас үрэхэд айл эдийн нөгөөний бидний хүсээд байгааг төлөвшүүлсэн иргэн болж гарч ирж байгаа байхгүй тэгээ үйлдэлээсээ татгалзаас урчсан тийм л хэм болж юм бож шүү дээ за За тэгээд подкастынхаа төгсгөлд төгсгөлийн хормыг танд үлдээ. Магадгүй та одоо энэ явуулж байгаа энтэй холбоотой ч гэдэг юм уу. Миний асууж чадаагүй өөр таны бодож исэн мэдээллийг хүргэе гэж бодох юм бол энэ хором бол таны өмнөлттэй байна. Тэгээд та бас өөрөө бас одоо залуучууд руу хандсан ч юм уу өөрийнхөө бодож сандаг бас нэгэн хүний хувьд бодож сандаг зүйлсээс хэлж болно. За ямар ч юм бидний ажлыг ингээд дэмждэг иргэд олон нийт төрийн болон төрийн бас байгууллагууд тийм үү? Хамтран ажилладаг бүх байгууллагууд бол ямарсан бид бол талархал илэрхийлж байгаа. Энэ иргэдийн оролцоо дэмжлэг байхгүй бол бидний ажил арга хэмжээ бол цаашаа явахгүй. Иргэд дэмжиж байгаа болохоор цагдаа байгаас хийж байгаа ажил хэмжээг зүг зүйтэй гэж хүлээж авч байгаа. Хоёрдоогт юм бол манай хүүхэд залуучууд за ингээд өсвөр гэр залуу хүүхдүүд гэр бүлүүд тийм үү? За тэгээ нийгэм сайхан төлөвлөсөн аав ээжүүд тэмээ өвгөн нар тийм үү? Өөрийнхөө орчин тойронд байгаа гинтэр зүслэгийн шалтгаан үзлийг багч гэсэн зүйлээс урсан сэргэлт чиглэлээр та бүхэн яг дуу хоолойг нэг юм өргөөсэй гэж үстэй. Яг энэ үг хэлж байгаа нь 2018 онд юу яасан? Бишээ 2019 онд үүтэй нөгөө нэг хөлбөмбөгийн хаалганал хүүхдээ анаа сохордог. Эмнэлгийн төмөр хаалганд тогон хүүхд цоглаал нас орчдог. Налаахын болор цуслангийн тэнд дуугатай авчсан эмэгтэй хүүхд тогон цоглаал нас орчсон тийм үү? Тэгсэн зөвхөн тэр эмийн сангийн хаалгал тогны хүчлэлтэй байсан нэг л тэр эмнэлгийн эмийн сангийн эрхлэгч өршөлж илүү тэр ажилтг өнө өшгөлж хааж исэн тийм мэдээл байгаа хгүй юу. Гэх мэтлэнгээр энэ бид эргэн тойрондоо байгаа энэ альва энэ гимтэг зүйлс гарч болцгүй шалтгаан нүслийг нэг дээврийн төмөр салхинд цохол байж л та. Энэ одоо салхинд унахтай гэж харахаасаа илүүгээр энийг тэр байгуулгын жижигдлүүд танаа энэ төмөр унах чинь хүний хүн гимтэж магадгүй юма гэж хэлээ сурчаал хэрэгтэй байхгүй юу. Магадгүй яг тэр замаар нь өөрөх нь үүд явж гад амьс нохрол яах вэ? Тийм шүү дээ. Одоо манай эцэгчүүд гацхгүй газар хүүхд дагуулаад гарч байгаа. 3 удаа дагуулаад гарч байгаа. 4-р хоногт энэ хүүхд ганцаар явтаа гац. Тэр яг газар гараа машинд мөргөлчихөж байна. Энэ нөрөө буруу үлгэр дуурайл өөрөө энэ нөгөө хотын соёл те бидний судаа ярдэ штэ. Одоо юу гэдэг энэ чон дээр буугаач гэдэг юм уу? Тийм үү. Одоо соёл дээр буугаач гэдэг юм уу? Одоо Бээжин дээр буугаад тийм үү? Онгоцны бодлоо шүлсэн хэдэн монгол юм бэ нүү? Байхгүй штэ. Байхгүй штэ. Тэгэнгүүт буян тохоод бунгуутал шүлсэн. Ах гэж хайчдаг. Энэ мань өөрөө те тийм бидүүс юугаар бахархаж явдаг үнсэрхэн үзлээр бахархаж явдаг тийм үү тэгвэл бид өнөөдөр энэ их ордон хайрлах хэвээр эргээд энэ бас энэ нийгмийн хөгжлийн сайн сайхны төлөө бас нэг тийм нэг амглан байхсаа илүү бас нэг соёл байх хэвээр хүнд тийм болохоор энэ Монгол улс хөгжих болов гэж харж байгаа түүнээс зүгээр нэг газар өөр ааштай байгаад нөгөө газар өөр ааштай байна энэ бол тухайн үед их нийт биш эмтэй өнөч тэр сайн сайхны санаа биш л тийм болохоор энэ нэг л зангаараа байх хэвээр тэгээд энэ нийгэмд түгэж байгаа сайн мэдээллийг бид нэг нэгэндээ түгээе сар мэдээллийг л тий сэтгэлдлийг биччихээ. Тэгээ мэдээллийг түгэж гэн. Ягаад энэ сар мэдээлэлдэр байдаг ч сайн мэдээлэлдэр ингээд байдгүй. Энд дэр би хүүхд залуучд нэгэн тийм нийтийн цахим сүлжээг таа бүхэн багц юм тий. Бусдыг дэмждэг юм бол энэ дэр бас сайн мэдээллийг түгэх талаас нь энэ цагийн байгальд хамтарч ажиллараа гэж хүсэж байна. За таны энэ сайхан урайлгаар өнөөдрийнхэн подкастыг дуусгая. Энэ хийгээд байгаа энэ бүх ажлууд зөвхөн цагдаагийн байгууллагын зөвхөн төрийн байгууллагын хүмүүсийн ажил биш. Энэ бол иргэд бидний оролцоо байж энэ ажлуудын үр дүн гарнаа. Тэгэхээр энэ явуулж байгаа аянд иргэд та бүхэн үр хөвгттэйгээ гэр бүлэрээ бүгднтэй нь хамт оролцоороо энэ аяныг энэ явуулаад байгаа шторк, энэ видео, энэ бүх бичлэгийг үзээд хүүхдүүдтэй тайлбарлаж яриараа. Яагаад энийг цагдаагийн байгууллага энэ бүгдийг хийгээд байгаа гэдэг шалтгаан шалтгааныг тайлбарлаж яриараа. Энэ чинь л хамгийн том одоо хүүхдэд оруулж байгаа хөрөнгө оруулалт шүү гэдгийг хэлмээр байна. За баярлалаа тань. За, дээрээ сайн нэмэгдлэхэд сайн хамгийн сүүлийн таны үгнээс сонслоо. Энэ постэр, видео шторкнаас маш олон хүний хөдөлмөр зүтгэл шингэж байгаа гэдгийг бас ойлгороо гэж хэлмээр. За, баярлалаа.